Ээж! Ээж, би аавын гутлыг өнөөдөр хичээлдээ өмсөө явлаа шүү. Өнөөдөр ч гоё харагдах байх та энэ дээрээ. Өө, ээж! Ээж, өнөөдөр багш 5000 цаас авчир гэсэн шүү дээ. Ээж! Чимээгүй, чимээгүй, чи юунтай орилоод байгаа юм бэ? Аавыгаа сэрээлээ, миний хүү. Ээж, би аавын гутлыг хичээлдээ өмсөө явчих. Таарч байгаа юм уу? Өө, ингээл яг томдоо таарч тий, харахгүй тий. <laughs> Том болж байгаа юм байна даа, миний хүү. Ээж, манай ангийн хүүхдүүд бүгдээрээ ийм лаакан гутал өмсөд байгаа байхгүй юу? Би өмсч идэх үү? Тэгээ, тэг. За, тий. Аав нь ямар нэг их өмсдөг биш. Миний пүүз, ээж, хажуу талаараа урагдсан. Өө хөөрхий. Өө, ээж, энэ хараа. Хүү, наадах чинь тагтан дээр харагдаж байгаа байсан. Тий, өчигдөр орой би оруулаад ирсэн байхгүй юу? Манай ангийн хүүхдүүд бас ийм хавцас бариад байгаа байхгүй юу? Би бие тамирын кедийг хажуу талд нь уутанд тэгээд барьж идэх үү, ээж? Наадах чинь урагдсан биш үү, миний хүү? Өө, ээж, энд зүгээр яалах гадаад өчигдөө ингээд. Болох юм уу? Болно, болно, болно. Манай ангийн Болдоо бас ийм том яалах хадсан л <laughs> За, за. За, Эмээ, сайхан хайж ханасан шүү. Тий. Иш. Миний мөхүү таарч байгаа юм уу? Таарч байгаа юм ээ. Би зөндөө том хүү болж байгаа юм байна даа, миний хүү чинь. Өө, ээж, өнөөдөр нээрээ багш 5000 цаас хураалга гэсэн. За, тэр чи ааваас нь яаж хийж байгаа л ээж нь гуйж өгнө дөө. За. Өө, нээрээ орой хуралтай гэсэн эцэг гişээ. Өө, за, ээж нь очно очно. За. Өө, ээж, нээрээ яг мартах штэ би. За. Та аавд битгий хэлээрэй. Би өчигдөр тооныхоо шалгалтан дээр муу авцуу. Өө, чи түрүүний улирлаар хоёр гараа биз дээ. Үгүй ээж. Үгүй гэхдээ энэ удаад биш, манай ангийнхан бүгдээрээ тоон дээр муу авсан байхгүй даа. Үгүй чи ялгаа юу гэдгийг? Үгүй ялгаатай ээж. Манай анги дотроос л хүүгийнх нь авсан муу хамгийн сайн муу нөхгүй юу? Бусад хүүхдүүдийнх бүгдээрээ муу муу байхгүй даа, ээж. Би чи тийм юм ээ. Авч сэрлээ. Та нар намайг сэрээчихгүй дээ. Зодноо, би өнөөдөр төслийн хуралтай байсан шүү дээ. Та гурав энд юу хийж байгаа? Чи надад Надаас нууц хоол идээд байгаа юм уу? Аавыгаа тэнд унтуулчаад. Хэлчихгүй хөө, тэгсэн бол өглөө хэлчихгүй гэж чи нам сэрээчих байсан шүү. Бүгдээрээ сэрээчээд намайг сэрээчихгүй. Чи наа гуталтай л. Аа. Таал! Аа, би зэлээ. Өөрийнхөө гутлыг яасан чи? Миний пүүз урагдсан. Оёод өмс. Наа хавцтай. Аа, би барилдаа. Энийг балаа чи өнөөдөр миний бүх юмыг бариад яагаа вэ? Би чи өнөөдөр хэрэгэлдэггүй юмнуудаа өмсөж зүүгээд юу болов? Би өнөөдөр төслийн хуралтай ойлгож байна. Энэ миний хувцсаар хавцаар яа би ер нь. За, тайван бай дээ. Сэрэнгүүтээ битгий уур. Тайван, тайван, миний хүү. Битгий ингэж өрөө. Яа! Наа чи халуун бай. Би чи цай юм чи халуун л байж таараа сэнчнээс нь барихгүй яасан юм бэ? Албаар түлж байгаа охой. За, би чамд нэг аяга шөл хийсэн, тэрийг уугаа. Дахиад шөл. Шөл. Би төрсөн аугаа байна уу? Би чиний биед хэрэгтэй болов уу гэж бодож. Тэгээ би нойр шөл идэл байж байгаа уу те? Чи битгий уурлал даа ингээд. Сэрэнгүүтээ уурлахаар миний ханаа наад зүрх мөрх чи яаж бяцх юм бэ, тийм биз дээ. Иш доржийн одон чимэг надаас биеэ салаа. Ингээл тэврэлдэл наалаа зогсох цаг мөн үү? За, тайвшир даа, тайвшир. Би өнөөдөр хуралтай. Өнөөдөр бас төвшин төрийн хуралтай юм байна. За! Би сууна, юу гэж чи суух юм? Би суун штэ. Чи ажилтай юм чинь. За, битгий уурлаарай юм нуулаа гэж сүүлд чи уурлаад байдгийг. За, Төвшин төр чи хоёр гарцсан байж шүү дээ. Одоо ангиараа хяраараа. Бөөнөр хоёр гарцсан байна. За, одоо тайвшир мэт үү? Ингэж уурлахаар наадах чи. Бүр Хоёр сурах юм бол тэрийг сургууль сургаж ямар хэрэг байна аа? Сургуулиас гарга! За, би өөрт нь хэлье. Өөртөө нь тулж ярья за юу. Чи ээж нөгөө 5000 төгрөг. Чи гарч ил та, би дараа нь би чам. Би мөнгө тавьдаггүй аа? Одоо чи Би ногоо чи юм уу аа? Одон чимгээ би тэнд 500 төгрөг суулгасан ургаж өвц. За. Ургасан бол хайчтаад өг. За, тайвшир даа миний өвгөн. Тэр арга нь олдсон штэ. Чи битгий энэнд уурлаа тэгвэл. Одоо тайван бай за юу. Чи намайг битгий хэл, би ямар үхэр үү аа? Одоо бүр сүүлдээ өө гэх нь холгүй л байна. Над руу битгий эгцэлж хар. Энэ Төвшин төр 5000 цаас Надад мөнгө алга. За, чи замдаа битгий уурлаарай. Өглөө босоод миний ажил бүтэхгүй. Нэр я. Байна. Аа, ээж. вэ. Би цалин ойрд буугаагүй мөнгө жоохон муутай л. Үгүй над мөнгө. Үгүй би. Алга! Тийм ээ, ураг төрний хол нь уул усны бүр холон. Эх хүрийнхээ холбоог тасал. Ахаа. Төмөр замын эмнэлэг хаана юм бол? Би чамайг өвчинд тусгасан юм уу, аа? Үгүй ахаа. Чи өвдсөн бол өөрөө эмнэлгээ олоод очиж болохгүй юу, аа? Үгүй ахаа. Өөрөө хайгаад ол! Би чамайг өвчинд тусгасан юм уу? Ахаа, цаг болж байгаа бол Би чиний цагийг авсан уу те? Чи надад хэдий цагаа өгсөн? Чи цаг байхгүй бол ажил хийгээд тэгээд цагаа ол. Чадахгүй бол төв шуудан том цаг байгаа. Би чамд цагаа хэлэхгүй за. Би өөрөө ажил хийж авсан. Тамхи байна уу? Гал байна уу? Мөнгө байна. Надад алга. А хүн асуугаагүй юм уу? Би нээрээ хаанаа ч хүрэхгүй байна. Болдогсон бол энэ биеийг нэг хоёр хувилчихсан. Даанч болохгүй хорвоо юм да. Хаасаа юу гэсэн бэ? Юу гэж хэлсэн бэ? Бурхан миний үгийг дууллаа гэж. Бурхан биш ээ, хүн байна. Битгий орхиж чадаад хүн амьтны анхаарал өөр дээрээ татаад хамгийн гол нь мап байх ёстой. Та яг зөв хүнтэйгээ уучлаа. Өөрийгөө хувилуулъя гэсэн үү? Хувилуул, хувилуул, бод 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 бод. За би ярьсан ярьж байна. Хий юм таа. Боцлоо. Боцоо. Боцоо араас дагаа юу? Яана би юу дагаа яваа? Энэ таны лаборатори уу? Тэгэлгүй яах вэ? Энэ миний ажлын өрөө. Сонин байгаа. Тэгэхээр эрдэмтэн хүн байх нь ээ. Тэгэлгүй яах вэ? Би эрдэмтэн хүн. Би инженер хүн л дээ. Гэхдээ намайг гүйцэхгүй юм байгаа зү. Зүгээр салбар салбартаа үзье аа. За нэрэн тийш. Йоо ёо. Би зочвол аймаар зочдог хүн шүү. Та энийг хараач. Энэ дотор юу вэ? Хоёр шоргоолж. Энэ хоёр шоргоолж нэгхэн ширхэг байсныг би хоёр болгож хувилсан юм. Сонин байгаа биз? Та юу? Тэгэлгүй яах вэ? Энийг хар. Яа! Хоёр хулгана. Энэ хулгана нэгхэн ширхэг байсныг хоёр болгож хувилсан юм. Би ийм л юм хийдэг хүн. Та тэр өрөөнд юу байгааг хар. Найман шар гадуу байна уу? Тийм байна. Зураг, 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 зураг. Ой, хүн айлаа юу? Та дээш хар! Дээр юу вэ? Тааз. Тийм байна, тааз байна. За, за, тайван байгаарай. Юу хумд гар хүрч болохгүй шүү, заа юу. Би тоног төхөөрөмжөө хасаагаад мэдээ. Йоо, ямар айл. Тэр зочин ирсэн байна. Та сайн байна уу? Сайн байна уу та? Яа! Чи төмөр юм уу яа? Таны нэр хэн бэ? Би Э1 загвар байна. Би H вирус буюу юу вэ? Уучлаарай. Та сая юу гэсэн бэ? Би ам халаад хэвчээ уучлаарай. Эрхэм зочин та цай уух уу? Эсвэл кофе уух уу? Ой, чи бүр UBS-ээр орж байгаа юм шиг боллоо. За би кофе уу? Мэдээ ко За. ко Оо, энэ нэг юм нэрээ батарей нь ингээд хүн дээр идэв. Кофе одоохон 5 минут тэр хүлээн үү? Одоохон. За миний зочин сайхан үйлчлээ шүү хөө. Аа! Та энэ роботыг хийсэн юм уу? Тэгэлгүй яах вэ? Наадах чинь миний бүтээл. Би ийм л юм хийдэг хүн. Гайхалтай юм аа. Гайхаад байгаа юм уу? Яагаад байгаа яагаад байгаа? Йоо би аймаар зочин шүү. Оо, гэрт зочин ирсэн байна. Та сайн байна уу? Аа, сайн байна. Танд юу хэрэгтэй? Би сая хэрэгтэй юмаа захиалсан. Ойлголоо. Түр хүлээн үү? Хөөе. Чи яагаад өөр эрэгтэй хүн лүү хараад байна? Гэмгүй хүнтэй хардах нь уу? Хм? Маяг дараа. Та яагаад том нүдээрээ том том хараад байна? Үгүй ийм тийм болоогүй. Хогч шүү.. Аа! Хар төмөр гэж сонсч байснаас хартай төмөр гэж сонсч байгаагүй. Бас төмөр төмрөө харна. Солиотой юм шиг ганцаараа яриад зогсох юм. Яах гээд байгаа юм байх. За. За, тэр өрөөнд ор. Уучлаарай. Надад нэг ширхэг ус өгөөч. Би энийг уруулд оруулах шаардлагатай байна. За тайв. За. Баярлалаа. Хөөе. Чи нааширдаа бодоод байсан чинь буур хүрчлээ. Нааширдаа. Нааширдаа. Чи ингэж манай авгай руу харсан гэж байна. Би хараагүй. Хөөе! Хөөе! Чи юу сөхөр зөрсөн одоо чи? Миний зочдтой чи яаж харьцаж байгаа чи? Эвдэж байгаа төмөр огон дээр чи шүү. Уучлаарай эзэнтэн. Ёо ёо. Чи мө төрлөө мэдээрэй. Йоо. Чамайг хачин болгоно шүү. Гай л бай шүү. Йоо, ёо. Хорхой минь. Ваа. Энэ чинь хүн байвал өстө атман болохоор гарахгүй юу? Юу гэсэн үг юм бэ? Энэ чинь гаднах нь төмөр болохоос доторх нь ерөөсөө хүн байхгүй юу? Харин тийм. Тэгэлгүй яах юм? Авгай мавгаа руу хандарсан юм шиг. За яалаа гэж тэ. Төмөрлөө төмөрлөө гэж. Харин энэ саяны сүх барьсан ороовдоо нэг хэдэн хоног зээлүүлээч. Яах гээд байгаа юм? Анд аваад явъя. За. Сүхтэй нь ой руу нь оруулчихъя. Тэгээд ёстой ойр уураад оо Жон хаа оо бавга үнэг гэж оо аглуу галаач юм. Оо бурхан аймаар юм. Ёо ёо. Боддог л бодол байна. За та бэлэн үү? Цаад өрөөнд ор. Ийшээ юу? Тэгэлгүй яах вэ? Оо анд ор. Жиарарара. Та зүгээр ороо та. Би харин энэ рүү орохдоо ой анд явъя чон ёо. За бурхан бурхан өршөө. За чи хамаагүй давчлуурдаа дарах юм уу саяны орооч болно гэж мэдээрэй. Айд дондрохын тэрэг байхгүй. Гарынхаа хоёр мэхлэгээ хийгээрэй. Амжилт хүсье. Ай! Юу вэ чи? Яй! Аа? Э! Чи яг тэр надад ямар адилхан хийгээ вэ нэ? Би яг би шүү. За баярлалаа. Ёстой их баярласан шүү. Адилхан болсон байна. Э! Усны дусал шиг адилхан болсон байна гэж юу? Хөөе. Юу вэ? Би ориг хойно байна. Юугаа толгой эргүүлээд байгаа? Миний хувилбар. Би их хойно байна. Мөн үү? Тийм байна. Би танд хэдэн төгрөг төлөх ёстой вэ? Надад мөнгө төгрөг хэрэггүй. Хамгийн гол нь би шинэ бүтээл, шинэ нээлт хийж чадлаа. Хараач. Ээ. За би чамд нэг юм хэлье. Энэ яг 12 цагийн дараа зэрэглээ мэт алга болно шүү. За юу? Юу 12 цагийн дараа зэрэглээ мэт алга болно уу? Тий. Аа, нэг хийснийг настын юм хийж, хоёрын хооронд юм хийж байгаа. Одоо 12 цаг чи амьдрал ч биш яах ч чулгаа хийж байгаа байхгүй юу? Гэхдээ энэнд хүний хамгийн сайхан сэтгэл, зан чанарын онцлогуудыг хаарданд нь суулгаж өгсөн байгаа. За та хоёрт амжилт хүсье. Анхаагаад алмаараа. За. За танилцъя. Аглуу. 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 Наа чи миний нэр. Миний ч нэр. Миний нэр. Миний нэр. Миний нэр. Миний нэр. Миний нэр гэж яриад ямар хэрэг вэ? Ойлгож байна. Хангалттай ойлгож байна. За хэлээ тохирё. Одоо явъя. За тэгэхээр чи манай гэр лүү яв. Тэгээ би гэр лүүгээ явъя. Би ажил руугаа яв. Чи манай ажил руу яв. Тэр бол миний ажил. Миний ч ажил. Миний ажил. Тийм ингэ. Ойлгож штэ чи. Чи манай ажлыг харин мэднэ гэж төөрч юу? Би насаар ажилласан ажлаа мэднэ. Чи харин манай гэрийг олно. Иш, насаар амьдарсан гэр орноо мэдэхгүй яг. Тэр бол миний гэр. Миний ч гэр. Энд миний эхнэр хүүхдүүд бий. Иш, миний муу хонгор хүүхдтэйгээ намайг хүлээж байгаа байх та. Тэр бол миний. За амжилт. Өдрийн цайнаар солигдъё. Солигдъё. За амжилт. За гэр рүүгээ явъя. Би энэ манай гэрийг яач вэ? А? Өдөр сайхан цайнаар ирээгээ сайхан бай гэсэн чинь бүгд тэр алга болчихсон байх юм чинь аа? Хүүй. За та нар минь хаачин ирэв? Нөгөө төвшин төрийн хуралд суучихаад. Яас юу болсон юм? Яга өглөө хэлээгүй хөн хоёр авсан гэдэл. Өө миний хоёр авсан юм уу? А би тэгэхдээ ганцаараа аваагүй шүү дээ. Манай ангийнхан бүгдээрээ л муу авсан шүү дээ. Бүгдээрээ юу? Тийм. Зүйтэй миний хөө. Анги хамт олноос битгий тасарч. Аа? Цуг л хоёр авчээ. Харин анги хамтдаа нэг чи зориуд хааяа нэг онц авчих юм бол чи зориуд хоёр ав мэдэв үү? Ингэж бусдаасаа онцгой содон харагдах ёстой байхгүй юу? Аав нь хүүгээ онц хоёр авдаг ерөөсөө загнахгүй. Ахиж хоёр авахгүй төлөө миний хүү зүтгэв. За юу? Аава, та үнэнээсээ яриад байгаа юм уу? Аав нь хэзээ ч загнахгүй ахиж. Яасан ямар нэгэн тийм баяртай сайхан үйл явдал тохиолдоо юу? Үгүй. Би чи өөрөө тэр чигээрээ баярт үйл явдал шүү дээ. За, миний хонгор ийшээ суу. Өглөө нэг сайхан цай чанасан байсан их баярласан шүү. А? Би чанаагүй. Ээж чансан. Өө, ээж чанаа юу? Их сайхан цай чанасан байсан. Миний хайр сууж. Би одоохон чамд нэг сайхан цай чанаа за юу? Шүү. Хүй. Би энэ хүн чи юу болчих вэ? Аав, яач вэ ээж? Болсон бэ? Эмээ, хурал мул яах вэ? За. Аав ерөөсөө намайг загнахгүй байна. Ерөөсөө уурлахгүй байна аав. Ээж, манай хүн нэг л сонин болцсон байна. Яаж ч та ч архи уучаа юу? Үгүй ээ, бүр ийм эрүүл тав саруул зүг жигтэйхэн сайхан зан ааштай юм бол нэг инээсэн ханиасан сайхан хүн л вэ? Та ийш орохдоо чам гэж сонь дуугараад орсон. Өө, Ирч. Ээж. Нөгөө ээж нь дэлгүүр Ээж нэг өсөж. Миний ээж дэлгүүр агт би битгий яв. Хүн дандаа дэлгүүр хашаа явж за юу. Суу ээжээ. Сайхан цай чанасан байсан баярласан шүү. Тан дээр сайхан хийстэй цай чанаатай. Шон! Одоо ийм л болчоод байна. Үгүй анх л манайд ирэхэд нээрээ л ийм сайхан ааштай хүү байсан даа. А? Үгүй нээрээ л ийм хүү байсан шүү дээ. Тийм штэ ээж. Миний аав чинь ийм л гоё ааштай хүн байсан штэ. Миний аав эргээд иржээ! Нээрээ ийм л сайхан зантай хүн байсан. Аав, та намайг дийлж гин үү? Аав нөгөө дийлгүй яах вэ? Гэтэ миний хүү бууж чаддаггүй. Аав шиг гэхэд арай хүндтэй байсан. Яг яг ууч яв. А? Уучлаарай, зүгээр зүгээр. Юу болсон юм? Үгүй санаа зоволтгүй. Би баярласандаа л. Иш чинийхээ баярын нэлэмсийг ах ямар сайхан байна энэ аа? Бид нар чамайг уурлуулж ирсэн бол чи биднийг уучлаарай. Яалаа гэж та нар минь намайг уучлаарай. Би л та нартайгаа уурлуулж ирсэн баг. Чамайг харсан. Анх чамтай хайртай гэж хэлсэн хэлж ирсэн тэр сайхан үе минь санаанд орчихлоо. Э? Яа уурлахгүй байгаа юм. За, өнөөдөр цөмөөрөө тэнцээ кино үзнэ үү? Кино үзэх юм уу? Тэгээ, тэрнээс өмнө би сайхан хоол хийгээд таалаа. Ээжийн хоол миний хүү сайхан амарч. Ээжийн тэгээ ээжийн. Үгүй ээж, та сайхан амарч. Би хоол хийгээд. Миний хүү төмөр сарь. За тэгээ аав. Одоо. Ээжийн хүүдээ түр махыг гаргаад өгье. Ээ тэнгэр минь. Инээмсэлт нүүр харалгүй ямар их удсан юм бэ? Дандаа л ийм байлгаж өгч үзээсэй. Ямар сайхан юм бэ тэнгэр минь. Үргэлж ийм байгаасай билээ. За, хамаг арьсаа хамар дээрээ зогсоход яаж явж аа? Даргатайгаа ярилцсан. Яас юу болсон юм? Надад удирдуулахаа больсон гэх. Яаж юм бэ? Уул бүгдээрээ намайг дэмжиж байна. Өнөөдөр бүгдээрээ эсрэг. Ийм амьтнаас яаж удирдуулах юм бэ? За, гэртээ манай гэрт сайхан амраад байж мэдэв. Би ажил руу явлаа. А? Гэр орон битгий өмөлчээр ойлгосноо? Шоо! Аав, би сая төмсөө арилгасан, одоо хоёулаа хоолоо хийх үү үү аав. Ааваа яасан бэ? Би сая төмсөө арилгасан шүү дээ аав. Чи яаж байна? Аа? Ааваа. Чи тэнэг юм уу? Нээ. Хичээлээ хий чи. Тэрийг шааруу яасан. За миний хүү ээжийн сайхан махаа гаргаад эсгээе гэж тавьсан. Одоо ирчээд яг сайхан бол. Ээжийн өөр хүүдээ юу хийж өгөх үү? А? Юугаас солиороод байна ээжээ? Яасан намайг гिचмээр байгаа юм уу? Яагаад байгаа юм? Ханиа Та юу яриад байна? За ээжийн буруу ойлгочихжээ. Яасан юу болов? Хэл. Би та нарыг тийч дээр нь бас чи би бэлтгүү. Чи юунд нь уурлаад байгаа юм бэ? Чи л өөрөө түрүүн би хоол унд хийгээ үстэй. Би нэг 5 минут амарч болох уу? А? Би ажил дээр ч тайван байж болох. Гэртээ ч 5 минут амарч болох уу? Чи энэ гэрт уурлаад байх юм юу байгаа бэ чамд? Юунд нь уурлаад байгаа юм бэ? Би ерөөсөө ойлгохгүй юм. Чи ямар сонин бэ түрүүхэн өлсөж үнгээл зүгээр долоогоо сүд болоод ирсэн. Одоо болохоор алж хийдчихээ нүд ам нь гялалзаад орилоод байх юм ямар учиртай юм бэ чи? Би Чи яагаад байгаа юм бэ? Намайг ганцаараа ингэж орхи. Аа, муу би чамайг. Чи миний эхнэр. За за баяр хүргэе. Чи төслийн удирдагч болчихлоо. Жаахан асуудал л айгуу том болгоод сүржигдсэн байж таа. Чи үнэн ярьж байна уу? Үнэн ярьж баяр хүргэе ажил руу яв. Аа, чи тэгэхдээ миний эхнэрийг. Ямар шүтэн юм бэ? Шон! За, тэнгэрээ тэнгэр. Хүй, та гурав минь хайчих нь үү? Хамт амьдрахад хэцүү байгаа бол бид гурав явъя. Яасан юу болсон юм? Аава, та нэг болохоор хүүхдээ загнаал, нэг болохоор хүүхдээ хэрэглүүлээл би танаас айгаад байна. Яасан аав загнасан уу? Та сая загнаа өссөн. Аа, би ойлголоо. А би та дагалдууч чи хэдий. Учир нь ойлголоо, ээ? Яри та дагалдуулаач. Чи ч одоо өөрөө өөртөө яриг юу яриад байгаа юм бэ? Аа, өөрөө өөртөө ярьж донгорч даа. Чи ядаж миний наслсан насныг басныг бодож болно. Нэг бол өлсгүүлээл, нэг бол барьж авч алчих. Юу хөө зүгээр амьдарч чадахгүй. Иш, миний ээж ийшээ суу. Миний ээж ийшээ суу, аа. Сайхан ярьж хөөрье. Учир начраа бол ээ. Чи эрүүл байна уу? Цоо эрүүл байна. Нэг гэрээ босоод ингэж байна. Ингэж бас аргах өдөр ирдэг юм. Би ер нь юунд их уурладаггүй юм бэ? Зүгээр л хэл амаа олчих юм дээр чинь жижигхэн юмыг би уул овоо мэт болгож ирээд л миний хаанаасаа багтаж ядаж гардаг уур байна. Чү! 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 Миний аавгаа ядраалаа мó. Яа тэгжээ хүүгээ даадгүй яа тийм үстэй. Тийм. Миний аав ядрахгүй. Чү! Эхнэрийг ингэж инээхийг хэзээ би хамгийн сүүлд гарлаа. Хүүгээ би нуруун дээрээ нэг удаа ингэж үүрч тоглоулав. Хөөрхий дөө миний юм хадам ээж. Би ер нь энэ амьдралыг хаана нь явах хүн бэ? Ингэж амьдрахгүй аглаа. За яасан юу болсон? Төслийн удирдагч бол. Баяр хүргэе. Чамд баярлалаа шүү. Вэ ийм байх. За явна. Чи одоо хайчих. Хайчих юу? 12 цаг боллоо. Хумхын тоослуулах байлгүй. Хүн гэдэг сайхан амьд тойрч үзлээ. Сайхан л байдаг юм байна. Амжилт хүсье. Чон! Вау! Та гадагшаа гараад ямар их удваа. Аавыг нь харин төслийн удирдагч болсон гэж хэлүүлсэн байна. Ээ, ашгүй. Олон жилийн хөдөлмөр. Ёстой. Хүүдээ баяр хүргэе. Миний аав дарга болсон юм уу? Миний аав дарга болчихжээ! Миний хүү чи өнөөдөр ч ингээд аавгаа ноолоод аав нь ядарлаа. Аав ядрахгүй гэсэн. Ааваа, та тэнгист очиод надад попкорн авч ирнэ гэсэн тэ? Аав нь хүүдээ зөндөө их попкорн авч ирнэ. Ааваа, би тэнгист очиод тоглоом дээр нь тоглоё тэгэх үү? Тэгэлгүй яах вэ миний хүү? Тэр тэнгист гоё тоглоом нээгдсэн гэсэн. За миний хөөсөө. Миний харин цайгаа ууч. Өнөөдөр бүгдээрээ тэнгист орж кино үзье. Тэгээл та. Өглөө цай уулгүй гарсан. Ээжээ. Таны чансан цай бүхэн сайхан амттай байдаг шүү. Таны мэнд. Энэ өдрөөс эхлээд манай гэр бүл үргэлж аз жаргалаар дүүрэн бялхаж амьдрах болно. Монголын мянга мянган гэр бүл гэр бүлийн аз жаргал халуун дулаан уур амьсгалыг X2 Production-аас хүсэн ерөөж байна. Гэр бүл үүрд мөнхөд аз жаргалаар бялхаж байх болтугай. Нэг загвар байна. Би ээж нь вирус буюу юу вэ? Уучлаарай. Та сая юу гэсэн бэ? Би ам халаад хэлчихлээ, уучлаарай. Эрхэм зочин та цай уух уу? Эсвэл кофе уух уу? Ой, чи бүр UBS-ээр орж байгаа юм шиг боллоо. За би кофе уу? Мэдээ ко ко Оо, энэ нэг юм нарын батарей нь ингээд хөндийрээд идэв. Кофе одоохон 5 минут тэр хүлээн үү? Одоохон. За миний зочин сайхан үйлчлээ шүү хөө. Аа! Та энэ роботыг хийсэн юм уу? Тэгэлгүй яах вэ? Наадах чинь миний бүтээл. <laughs> Би ийм л юм хийдэг хүн. Гайхалтай юм аа. Гайхаад байгаа юм уу яагаад байгаа яагаад байгаа. Йоо би аймар зочин шүү. Оо, гэрт зочин ирсэн байна. Та сайн байна уу? Аа, сайн байна. Танд юу хэрэгтэй? Би сая хэрэгтэй юмаа захиалсан. Ойлголоо. Түр хүлээн үү? Хөөе. Чи яагаад Өөр эрэгтэй хүн лүү хараад байна. Гэмгүй хүнтэй хардах нь уу? Маяглаарай. Та яагаад том нүдээрээ том том хараад байна? Үгүй ийм тийм болоогүй. Хогч шүү. Аа. Хар төмөр гэж сонсч байснаас хартай төмөр гэж сонсч байгаагүй. Бас төмөр төмрөө харна. Солиотой юм шиг ганцаараа яриад зогсох юм. Яах гээд байгаа юм бэ? За. За тэр өрөөнд ор. Уучлаарай. Надад нэг ширхэг ус өгөөч. Би энийг уруурт оруулах шаардлагатай байна. За тайв. Сайхан за. Баярлалаа. Хөөе. Чи нааширдаа бодоод байсан чинь уур хүрчээ. Нааширдаа. Нааширдаа. Чи ингэж манай авгай руу харсан гэж байна. Би хараагүй. Хөөе! Хөөе! Чи юу сөхөр зорьсон одоо чи? Бүгдээрээ чи намайг сэрээчгүй. Чи на гуталтай л. Аа. Таал! Аа би зэлээ. Өөрийнхөө гутлыг яасан чи? Миний пүүз урагдсан. Оёод өмс. На хавцтай. Аа би барилдаа. Энийг балаа чи өнөөдөр миний бүх юмыг бариад яагаа вэ? Би чи өнөөдөр хэрэгэлдэггүй юмнуудаа өмсөж зүүгээд юу болов? Би өнөөдөр төслийн хуралдаа ойлгож байна. Энэ миний хувцсаар хавцаар яа би ер нь. За тайван бай дээ. Тэрүүгүйтэй битгий уур. Та миний хүү. Битгий ингэж өрөө. Яа! Наа чи халуун байна. Би чи цай юм чи халуун л байж таараа сэнжнээс нь барихгүй яасан юм бэ? Албаар түлж байгаа охой. За би чамд нэг аяга шөл хийсэн тэрийг уугаа. Дахиад шөл. Шөл. Би төрсөн авгай байна уу? Би чиний биед хэрэгтэй болов уу гэж бодож. Тэгээ би нойл шөл идэл байж байгаа уу те? Чи битгий уурлал даа ингээд. Цэрэнхүүтэй уурлахаар миний ханиа наад зүрх мөрг чи яаж бяцх юм бэ тийм биз дээ. Иш доржийн одон чимэг надаас бие салаа. Ингээл тэврэлдэл наалаа зогсох цаг мөн үү? За тайвшир та тайвшир. Би өнөөдөр хуралтай. Өнөөдөр бас төвшин төрийн хуралтай юм байна. За! Би сууна юу гэж чи суух юм? Би суuna штэ. Чи ажилтай юм чинь. За битгий уурлаарай юм нуулаа гэж сүүлд чи уурлаад байдгийг. Та төвшин төр чи хоёр гарцсан байж шүү дээ. Одоо ангиараа хяраараа. Бөөнөр хоёр гарцсан байна. За одоо тайвшир мэт үү? Ингэж уурлахаар наадах чи. Бүр Хоёр сурах юм бол тэрийг сургууль сургууль ямар хэрэг байна аа? Сургуулиас гарга! За би өөрт нь хэлье. Өөртөө нь тулж ярья за юу. Чи ээж нөгөө 5000 төгрөг. Чи гарч ил та би дараа нь би чам. Би мөнгө тавьдаггүй яа? Одоо чи Би ногоо чи юм уу аа? Одон чимгээ би тэнд 500 төгрөг суулгасан ургаж өвц. Ургасан бол хайчтаад өг. За тайвшир даа миний өвгөн. Тэр арга нь олдсон штэ. Чи битгий энэнд уурлал та тэгэх үү. Одоо тайван бай за юу. Чи намайг битгий хэл би ямар үхэр үү аа? Одоо бүр сүүлдээ өө гэх нь холгүй л байна. Над руу битгий эгцэлж хар. Энэ төвшин төр 5000 цаас Надад мөнгө алга. За чи замдаа битгий уурлаарай. Өглөө босоод миний ажил бүтэхгүй. Нэр я. Байна. Аа ээж. вэ. Би цалин ойрд байгаагүй мөнгө жоох муутай л. Үгүй над мөнгө. Үгүй би алга. Тийм ээ, ураг төрлийн хоол нь уул усны бүр холон. Эх хүрийн холбоог тасал. Ахаа. Төмөр замын эмнэлэг хаана юм бол? Би чамайг өвчин тусгасан юм уу аа? Үгүй ахаа. Чи өвдсөн бол өөрөө эмнэлгээ олоод очиж болохгүй юу аа? Үгүй ах. Өөрөө хайгаад ол. Би чамайг өвчин тусгасан юм уу? Ахаа цаг болж байгаа бол Би чиний цагийг авсан уу те? Чи надад хэдий цагаа өгсөн? Чи цаг байхгүй бол ажил хийгээд тэгээд цагаа авал чадахгүй бол төв шуудан том цаг байгаа. Би чамд цагаа хэлэхгүй за. Би өөрөө ажил хийж авсан. Тамхи байна уу? Гал байна уу? Мөнгө байна. Надад алга. А хүн асуугаагүй юм уу? Би нээрээ хаанаа ч хүрэхгүй байна. Болдогсон бол энэ биеийг нэг хоёр хувилчихсан. Даанч болохгүй. Ээж! Ээж, би аавын гутлыг өнөөдөр хичээлдээ өмсөө явлаа шүү. Өнөөдөр ч гоё харагдах байх даа энэ дээрээ. Өө ээж! Ээж, өнөөдөр багш 5000 цаас авчир гэсэн шүү дээ. Ээж! Чимээгүй, чимээгүй, чи юунтай орилоод байгаа юм бэ? Аавыгаа сэрээлээ миний хүү. Ээж, би аавын гутлыг хичээлдээ өмсөө явчих. Таарч байгаа юм уу? Өө ингээл яг томдоо таарч тий харахгүй тий. <laughs> Том болж байгаа юм байна даа миний хүү. Ээж, манай ангийн хүүхдүүд бүгдээрээ ийм лаакан гутал өмсөд байгаа байхгүй юу? Би өмсч идэх үү? Тэгээ тэг. Аав нь ямар нэг их өмсдөг биш. Миний пүүз ээж хажуу талаараа урагдсан. Өө хөөрхий. Өө ээж, энэ хараа. Хүү наадах чинь тагтан дээр харагдаж байгаа байсан. Тий, өчигдөр орой би оруулаад ирсэн байхгүй юу? Манай ангийн хүүхдүүд бас ийм хувцас бариад байгаа байхгүй юу? Би бие тамирын кедийг хажуу талд нь уутанд тэгээд байж идэх үү ээж? Наадах чинь урагдсан биш үү миний хүү? Өө ээж, энэ зүгээр яалах гадаа л өчигдөө ингээд. Болох юм уу? Болно, болно, болно. Манай ангийн Болдоо бас ийм том яалах хадсан юм шүү дээ. За, Эмээ, сайхан хайч хансан шүү. Тий. Иш. Миний мөн хүү таарч байгаа юм уу? Таарч байгаа юм ээ. Би зөндөө том хүү болж байгаа юм байна даа миний хүү чинь. Өө ээж, өнөөдөр нээрээ багш 5000 цаас хураалга гэсэн. За тэр чи ааваас нь яаж хийж байгаа л ээж нь гуйж өгнө дөө. За. Өө нээрээ орой хуралтай гэсэн эцэг гişээ. Өө за ээж нь очно очно. За. Өө ээж нээрээ яг мартах штэ би. За. Та аавд битгий хэлээрэй. Би өчигдөр тооныхоо шалгалтан дээр муу авчихсан. Өө чи түрүүний улирлаар хоёр гараа биз дээ. Үгүй ээж. Үгүй гэхдээ энэ удаад биш манай ангийнхан бүгдээрээ тоон дээр муу авсан байхгүй да. Үгүй чи ялгаа юу гэдгийг? Үгүй ялгаатай ээж. Манай анги дотроос та хүүгийнх нь авсан муу хамгийн сайн муу нөхгүй юу? Бусад хүүхдүүдийнх бүгдээрээ муу муу байхгүй да ээж. Би чи тийм юм ээ. Авч сэрлээ. Та нар намайг сэрээчихгүй дээ. Хотноо би өнөөдөр төслийн хуралтай байсан шүү дээ. Та гурав энд юу хийж байгаа? Чи надад Надаас нууц хоол идээд байгаа юм уу? Аавыгаа тэнд унтуулчхаад хэлчихгүй хөө тэгсэн бол өглөө хэлчихгүй гэж чи нам сэрээчих байсан шүү. Бүгд хорвоо юм. Та сая юу гэсэн бэ? Юу гэж хэлсэн бэ? Бурхан миний үгийг дууллаа гэж. Бурхан биш ээ хүн байна. Битгий орхиж чадаад хүн амьтны анхаарал өөр дээрээ татаад хамгийн гол нь ма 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 байх ёстой. Та яг зөв хүнтэйгээ учирлаа. Өөрийгөө хувилуулъя гэсэн үү? Хувилуул хувилуул ухаан бод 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 бод. За би ярьсан ярьж байна. Хий юм тоо. Боцлоо. Боцоо. Боцсон бол араас дагаа юу? Яана би юу дагаа юм ба? Энэ таны лаборатори уу? Тэгэлгүй яах вэ? Энэ миний ажлын өрөө. Сонин байгаа. Тэгэхээр эрдэмтэн хүн байх нь ээ. Тэгэлгүй яах вэ? Би эрдэмтэн хүн. Би инженер хүн л дээ. Гэхдээ намайг гүйцэхгүй юм байгаа зү. Зүгээр салбар салбартаа үзье аа. За нэр нь тийш. Йоо ёо. Би зочвол аймаар зочдог хүн шүү. Та энийг хараач. Энэ дотор юу вэ? Хоёр шоргоолж. Энэ хоёр шоргоолж нэгхэн ширхэг байсныг би хоёр болгож хувилсан юм. Сонин байгаа биз? Та юу? Тэгэлгүй яах вэ? Энийг хар. Яа! Хоёр хулгана. Энэ хулгана нэгхэн ширхэг байсныг хоёр болгож хувилсан юм. Би ийм л юм хийдэг хүн. Та тэр өрөөнд юу байгааг хар. Найман шар гадуу байна уу? Тийм байна. Зураг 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 зураг. Ой, хүн айлаа юу? Та дээш хар! Дээр юу вэ? Тааз. Тийм байна, тааз байна. За за тайван байгаарай. Юу хумд гар хүрч болохгүй шүү заа юу. Би тоног төхөөрөмжөө хасаагаад мэдээ. Йоо, ямар айл. Тэр зочин ирсэн байна. Та сайн байна уу? Сайн байна уу та? Яа! Чи төмөр юм уу яа? Таны нэр хэн бэ? Би